Сөрөн аймгийн зам батсан гэлийг улсын эчин Батмунх аймгийн асуулан сэркийг амлж явсан барилдахаар зүүн баруун талын засвал гарч ирээд байна. Зүүн талын дэргүү мөнгөний улсын асуулан Мөнх Баатрын цолыг Говьлт аймгийн Тонхил сумын Хариат үндэсний үхэн улсын Мандалай засвал улсын бүх цоллогч Баасанхүүгийн Батболд баруун талын дэргүү мөнгөний улсын асуулан Буруу давгийн цолыг Хөмсгөл аймгийн Шинэдэр сумын Хариат үндэсний үхэн улсын засвал бүх цоллооч Монгол улсын соёлын дэргүүний ажилтан Батүлзийн Мөнх Баатар нар дуудахад бэлэн болжээ. Монгол улсын соёлын аяат зүтгэлтэн улсын хүндэтэй тайлбарлагч зарим нэдэмнэм модон сэрээждэрслэн хүндэтгэл зүйлэх хүчэт үхэн талын тэргүүм магнет хөвсгөө Аврагд сургууль хөвсгөн хүчтэн нэвчэний үх Монгол улсын арслан Мөнх Баатраа мандадын нэвх маш угахан шигтэй нөргөн их уцалан дутуулагч өнөтан илэм вайсагдантай Ansarın çılgır çandız şurumuz Hüçüdünün vurdun dürsün İnay bayırı çengiden atımın Hügamil çoğtan vurduluk Hortan şadımga hurnun şuğuk Baktın ürmüge atır zürükt Bayağı Ölümcü atrıqın xəringağın şıqtə Moğol sen arslanı Mönch Baatrı Nəy xuvayırı çəngədən atım min Uçtu vuxim marundadı Havtayımın dutusumın Haryat Aymın nemixin açın Çinzirgin amdan uç Adam domın atın çıtıhanımın Küçük uçum verildi
батым сираҗдың нөрімжет Уча тюахым варун тазын түргің магнат Арханға мегін үртін болғын сомин ғрият Алтырыс бар тұра небіқ ол сен арслым ұру тауғымында Дүндігім алдым батырқым ашуғақым шықта Үрген иқтыдан тұтудық чүнуттан желдім Майсылдың таватыр жүрікті ваты сұр Оның хүчіт ине хавайырна тыммен туғамыл жауқағы өртудық Араталныған арвын зүқтен хүрәлдудық чың асырың өмін алтыр садан тұтудық Ол сен арслың бір ұтауға Зайнғы алдыр солонды долсын олсын аршылың одыманы мағынайдың Эрики мөндөд үзэгчтэй Өвсгөл аймгийн цагаан өрөөс Мариат Монгол улсын зөлийн гавь сэтгэлтэн Монгол улсын урд сарслан Сэрэн эдэмдийн бадам сэрэж дарслан дүндгөл үзүүлэх улс аймгийн галдарсалтай очид 256 Бөкийн барилдааны 3-ын даваа хэллээ. Зүүнтэн дэрэг омагнад улсын ирсэн Мөнхбаатар баруунтэн дэрэг омагнад улсын ирсэн Пүрв давагнаар зүүн баруунтлыг мандайлан гарч ирлээ. аймгийн эчин галдан зөгтэйг улсын гарцсан содломдорж аймгийн эчин буян сүрэн улсын гарцсан улам баяр аймгийн эчин саруудыг улсын гарцсан ваасан хүү аймгийн зам бям сүрэн улсын өсгөлдөр нэчингийн хот аймгийн зам дэмэн улсын эчин ган болон аймгийн эчин мөкчөлөөнийг улсын эчин санг сүрэн аймгийн зам Төв аймгийн батсан барас мэрэг Монгол улсын эчин Батчрын бүрэ өдөрж завхан аймгийн ирэх Монгол улсын эчин Сэнг давдангийн лавг Төв аймгийн Эрдэнэс мэрэг Монгол улсын гавья тамирч Монгол улсын ирсэн улсын сайхны Эрдэнэ очиргооноор хүрэлцэн ирсэн байна. Монгол улсын урд сарсан Сэрэн эдэмдийн бадам сэрэж төгөөнө өжөлөх 93 насны зөвдөр зоогөлчва Раслан Өвсгөл аймгийн Улаанбаатар нутгийн зөвлөлийн Өвсгөлийн хүчтэн бүхийн дэвжээний амт олон Монголын үндэсний бүхий холбоотой амдарч алдарт Арслангаан алдаршуулах зорилгоор энэхүү барилдааныг амжилттай зохион байгуулж байна. Улсын ярцаг маасан хөө бүхийн барилдааны 3-ын даваанд аймгийн зам Бямбсрын амлж авсан 2 бүхийн барилдаан барьцуулалтаа явна. Бямбсрын болос бүхийн удамтай Баянгар аймгийн Баацгаан Мариат Монгол улсын эчин Агваны Норов начингийн удмын бөхөө. За 2 дахинд нэг хамт суух гэдэг туудлаа сая. Улсын ярцаг Улаанбаяр бүхийн барилдааны 3-ын даваанд аймгийн эчин Инсарвуулыг амлж авсан 2 бүхийн барилдаан барьцуулалтаа явна. Улсын ярцаг Сотномдорж Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын бүх аймгийн эчин Буян сүрэнг бүхийн барилдааны 3-ын даваанд амлсан. Улсын гард Жаргал сайхан Өвөргөн аймгийн бүрдэс Мариат их Монголын хүчтэй бүхийн дэвжээний бүх аймгийн эчин галдан зөгтэйг амлж авсан 2 бүхийн барилдаан барьсан дрээгүү явна. Сайн улсын өсгөдөр нэчин Инкбат аймгийн зан Төмөн 2-ын барилдаан барьсан дрээгүү явна. аймгийн эчин самтгдэржин хөө аймгийн эчин гал бухчтыг амлж авсан. За дадвагал хорьулаа. Өвсгөл аймгийн цагаан мөрсмийн гэрээ төсгөлийн хүчтэн бүхэн дэвжээ. Эрдэнэ толгоны цэглэгаан төгс үлжээ компани улсын эчин намрын Батмун. Улсын ярцаг Улаанбаяр аймгийн начин Инсарвуул 2-ын барилдаан барьсан дрээгүү явна. Улсын ирсэн Мөнхбаатар бүхийн барилдааны 3-ын даваанд Овд аймгийн Дуудсмын бүх аймгийн эмх начин Шин зэргийг амлж авсан 2 бүхийн барилдаан. Улсын ирсэн Бүрүү давгийн даваан Завхан аймгийн Дөдөг. Барилдааныг ямар ч байсан засуулууданд л зогсоочих шиг байна. аймгийн ирсэн Баян бүхийн Шарван Ямбог амлж авсан өрж байна.
За амаа усан начингууд гараарай. За аймгийн шинжин зэрэг бол гутлын хөлөггүй барилдаж байсан юм байна. Өрөөсөн гутлын хөлөггүй барилдаж байсан учраас бол засуулуудад шаардлага тавьж төрмийн шаардлагад уучлал хүлгэн хийж барилдуулж байгаа шиг байна. Улсын эчин сангсрын бүхэн барилдааны 3 даванд аймгийн зам Батсангалыг амлж авсан 2 бүхэн барилдаан барьсан дөрэгүү жамна. За содон дөрчс баруун талд Монголлоо сацлаа тавлаа. Дагуул 2 цууд амрах гээд амжилтанд өрсөнгүй. Хэлийн цэргийн техник 108 дугаар анги Монос группийн бүх Монгол улсын ярилцах сэдвийн содон дөрж Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сумын бүх аймгийн эчин буян сүрэнгээр 3 давлаа. Өсгөл аймгийн Досон цэнгэл сумын гэрээр хэлчмийн нэмэр спортын ороо хэдийн зэргийн техник 108 дугаар анги Монос группийн бүх Монгол улсын үнэн зэрэгт харамгай ярилцах сэдвийн содон дөрж аваад өгтөрдөө 3 удаа 6 1 удаа 5 давсан хэмжээлтээр Монгол улсын арцах цолнуудын гэрээ улсын эчин гандалга бүх барилдааны 3 даванд Дунд аймгийн сайхан болсон мөрөд улсын эчин улаан хүүгийн хүү аймгийн нэмхэн эчин мөнгөчлөөнийг бүх барилдааны 3 даванд амлсан 2 бүх барьсан дөрэгүү явна. Улсын өсгөдөр өрн нэмэлгэрхэн эчин анкод аймгийн зан төмөн амлж авсан баруун талаараа золгоод илэг улсын барьсан дүрлээ. Улсын гард жаргал сайхан аймгийн эчин галдан загт 2 барилдаан барьсан дөрэгүү явна. Улсын эчин сангсрын аймгийн зам Батсангалыг бүх барилдааны 3 даванд амлсан. Улсын эчин амарын Батмонг бүх барилдааны 3 даванд Баян Өлгийн аймгийн Улаангус Мариат Facebook доброг дэвчэний аймгийн арсан Сэрикийг амлж авсан. Баруун гар санжигны барьсан дүрсэнд анги докторатын онгон суучих үйтэй Баасан хүү харцаг аймгийн зам Бямсрын гэрэн зайгэлг өгөөд ажлагдлаа. Өнгөрсөн жилийн улсын баяр наадмын 3 даванд 4 даванд таарч барилдсан 2 доо улсын эчин Батмонг аймгийн арсан Сэрик 2-ын барил 2 жилийн өмнө Баян аймгийн хан баяр наадамд зөвлөж аймгийн зам улсын арсан баруун бүх барилдааны 3 даванд завхан аймгийн төлөвтэйсэн мөрөд алдар спорт орооны бүх аймгийн арсан Баян мөнхийн Шарам Нимбог бүх барилдааны 3 даванд амлсан. Улсын эчин ангуйг аймгийн зам Бямбодорчийг амлж авсан барьсан дөрэгүү жамна. Улсын эчин амарцын бүх барилдааны 3 даванд зэвсгчний 310 дугаар ангийн бүх аймгийн арсан ууган давааг амлжээ. Улсын арсан баруун давааг аймгийн Баян өндөр сумын гэрээ түүх аймгийн зам Мөнхтуягийн Батсангалыг амлж авсан. Барьсудасан даал явна. Улсын арсан баруун давааг аймгийн арсан Шарам Нимбо 2-ын барилдаан барьсан дөрэгүү явна. Өнгөрөх жил 2016 онд Баган нуур дүүргийн баяр наадамд барилдсан 256 бөхөөс төрүүлсэн ган уяг начин аймгийн зам Бямбодорж 2-ын барилдаан барьсан дөрэгүү явна. Улсын аймгийн аруулан сумын гэрээ түүх аймгийн солон ганжуурын Батгимыг амлж авсан. Хан улсын эчин амарын Батмонг аймгийн арсан Сэрик 2-ын барилдаан санжигны барьсуулаас алдсаар явна. Улсын эчин сангсрын Баян аймгийн Баян өндөрс мөрөд аймгийн зан Батсангалыг бүх барилдааны 3 даванд амлсан. Улсын эчин таачир аймгийн Хорцослон Бачаргалыг улсын эчин Шинэ Баяр аймгийн солон Батгэрлийг улсын эчин Маасан дөрж аймгийн солон Батнямыг улсын эчин Болдбаатарын Бачаргал аймгийн солон Гадбаатарыг Булган аймгийн Монгол улсын Мариат бүхэн жуудо барилдааны олон улсын хэмжээний мастер UFC группийн бүх Монгол улсын өсгөдөр өрнөн дэлгэрэн ачин анкод аймгийн зан төмөнгээр 3 давлаа. Тус амлж яваад байна. За Булган аймгийн Монгол улсын гэрээ түүх аим улсын өсгөдөр улсын гард жаргал сайхан аймгийн ачин галдан загт 2-ын барилдаан барьсан дөрэгүү жавна. Аймгийн зам очир батын төмөн 3 даванд өгшөрөд болж байна. Улсын эчин уяг аймгийн зам Бямбодорчийг амлж авсан гарсан цагаас хойш барьсан дөрсөнгүйтэй улсын ярцаг Улаанбаяр аймгийн эчин Инксар улыг бүх барилдааны 3 даванд амлсан. Улсын эчин Лаачар Сүхбаатар аймгийн Асгалсан Мариат өрмөн уул группийн бүх аймгийн урс орсон Бачаргалыг амлжээ. Аймгийн солон Батэрд аймгийн эчин нэмэгэн эчин Жамболдорчтой аймгийн солон Бачаргал расан бол бүхэн жлот барилдаанаар барилддаг олон улсын хэмжээний мастер зултай бөхөө. Аймгийн солон Гамбаатар аймгийн зан Нямэрдэнтэй аймгийн солон Бат төвшин аймгийн зан Нөмөн Дэмбэрэлтэй аймгийн солон Гишгбаатар аймгийн солон Алтан шагаатай улсын ярцаг Баасан хүү аймгийн зам Бямсрын 2-ын барилдаан санжигны барьсан дүрлээ. Улсын эчин Өгчрэнгэр бүх барилдааны 3 даванд аймгийн арсан Мөнх Батыг амлж авсан 2 барьсуулаас алдсаар явна.
аймгийн арслан даваа очир аймгийн арслан тамиртай тус эренбэр онол таарсан байна. За аймгийн арслан гол гараарай. Улсын гард жаргал сайхан аймгийн чин галдан цагт хоёрын барилдаа сая зүүн зулгооны барьсан дөрсөнж барьцаадарлаа. Улсын чин амарсан аймгийн рос ууган даваа гамалж авсан хоёр ухарцуулаасалдаа левна. Улсын чин лаачар аймгийн урсарсан бачаргалыг гамалж авсан хоёр үхийн барилдаа зэрэг үрцтэй барилдаан үргэлжилсээр явна. Улсын чин Батамсрын Улс аймгийн цагаан харгансан мөрөд аймгийн чин тод сайхны мөнгө хэрднийг гамалж авсан зэрэг үрцтэй барилдаан үргэлжилсээр явна. Улсын чин лаачар аймгийн урсарсан бачаргал хоёрын барилдаан зэрэг үрцтэй барилдаан үргэлжилсээр явна. Улсын чин Болдбаатарын бачаргал бүхэн барилдааны 3 даваанд аймгийн арсан Хатбаатарыг амлсан барьсан дрээгүү явна. Улсын чин Амрын Батман аймгийн арсан Сэрикийг толгойн урлаад барьсан гарын урдууран таллаа. За улсын чин Амрын Батман гэдэг үсний барьсан дүрээ дусныг хариултаа тогтрлаа. За гарын талаас өрж дахин даггаад дуудлаа. Сүүлийн навсанда за ангодод алсан шуудагны барьсан дөрсөн түрээд аргашаа суулгачихлаа. Хөвсгөл аймгийн цагаан гөрөлс Мариат Эрдэнтийн 7 станц цэглэгээ станцын бүх улсын чин Амрын Батман тавж аймгийн арсан Сэрик бүдэг широодлоо. За улсын ярцаг дөрөгийн Баасан хуу аймгийн зам Бямбсрэнгээр 3 довлаа. За Говьлт аймгийн цогцсомын Хариат бүх Монгол улсын өсгөдөр начин зэрэн догтох Тондгоо аймгийн Эрдэнэт сумын Хариат бүх Монгол улсын начин алтан хуйг тэргүүтээ 8 бүх өвөр Монголын Ширэнгол аймгийн Балчин дэрэшний бэн дэврийн нэгдлийн урилгаар өвөр Монголын За улсын гэрсэн Манкуатар аймгийн шин зэрэг хоёрын барилдаан баруун талаараа зулгаа барьцаад авчээ. За Манкуатараас ингэж яваад нэг баруун хотчих үйтэй. Тийм учраас өнөөдрийн барилдаанд хүрэлцэн гэж барилдаж амжсангүй. За ус аймгийн Тэсмийн Хариат улсын арцаг дөрөгийн Баасан хуу аймгийн зан Бямбсрэнгээр 3 давсан. Улсын ярцаг Улаанбаяр аймгийн Чингисар бол хоёрын барилд элэг усны өрцтэй барилд өргөжлсээр явна. Хөвсгөл аймгийн шинэ өдөрсөн мөрөд Монгол улсын гэрсэн Манкуатар аймгийн чин шин зэрэгээр 3 довлаа. Улсын чин Гандулга аймгийн чин мөнгө чулууныг бүхэн барилдааны 3 даваанд амлсан. Улсын ярцаг Улаанбаяр аймгийн Чингисар бол хоёрын барилдаан баруун талаараа зулгоод элэг усны барьсан дөрчээ. За манай засуулууд ямагт сайхан голлуулуудаа барилдуулын шүү талбайгийн хойрдаад гол төгсгт бол зөндөөн зай байгаа. За аймгийн арслан угандава
давуу жүрээ тутахтан сугундан сижиж түрээд улсын эчин амар заяа давж аймгийн эрсэлэн ууган даваанда аймгийн эрсэлэн Батэрдэн давж аймгийн нэмхнэчин Жамбылдэржунда улсын эчин Баасан дөрж аймгийн эрсэлэн Батнямыг давлаа. улсын эрсэлэн Бүрүү давг давж аймгийн эрсэлэн Шарван Нямбоонда За Новс аймгийн дэс мэриэд бүхэн Увс нургалын бүх аймгийн зан Ням мэритэн 3 давлаа. Увс нур хиндвжэний бүх аймгийн зан Жамсрангийн Ням мэритэн аймгийн эрсэлэн Ганбаатараар Савха аймгийн сонгон сумын бүх аймгийн эрсэн Ганбаатараар 3 давлаа аймгийн зан Жамсрангийн Ням мэритэн. За 3-ын давааны төгсгөл дээр бол нэлээд олон улс аймгийн зул төвшөд нугарч барьж байгаа суулаад хөөсөн. За Баян Өлгийн аймгийн Өлгийн хүчтэн дэвжээний 2 арслан 3-ын давааны төгсгөл дээр хоорондоо таарчээ. Аранга аймгийн Булган улсын мэрийн талдар спорт ёроо бүхүүлэг төвчэний Монгол улсын эрсэн Бүрүү давг Завха аймгийн эрсэн Шарван Нямбуугаар 3 давсан. Аймгийн эрсэн Даваачир аймгийн эрсэн Тамиртай өжөзөн барилдаж ба улсын эчин гандулга аймгийн эчин Мөнгөчл 2-ын барилдаан Элэг улсын университет барилдаа өргөнжилсээр явна. За нэг хонгодоо дутуудлаа давсан эчин гандулга. За баруун талдан сая онгон суугаад дутуудсан улсын эчин гандулга. Гарын нургуулсан барьсан сурдуур өндөрчгүй илгэлээ. За аймгийн эрсэн Суман чулуун аймгийн эрсэн Батгэрэл энэ даванд улсын эчин шинэ баяртай барилдаж байгаа. За аймгийн эрсэн Даваачир Элэг улсын университетаас саяны мордох Аймгийн эрсэн Эркэ болон аймгийн эрсэн Бэрекэ 2-ын барилдаан барьсадарлаа. Зүүн талдан хөмрөд дутуулсанда аймгийн зам Батсангал суулаа дамжаа дардан гарсан түрээ төгөөсөн давлаа. Улсын эчин сангисрын давж аймгийн зам Батсангал унлаа. Өөр хангаймгийн дарагцсан гэряат өөр хангаймгийн загдаын газар их Монголын хүчтэн бүхэн дэвжээ аймгийн эрсэн Суманчлон энэ даванд аймгийн эчин цогт хөрөлтэй барилдаж байгаа. За хонгод түрээд мхийн гүцээлээ зүүн сугундан сижид хонгодод арчиж байна. Хэлийн цэргийн дэг 253 дугаар анги Электриком компани бүх аймгийн эрсэн Балганы Хишиг Баатар аймгийн эрсэн Алтан шигагаар 3 давлаа. За жаргал сайхан гард мордсон до аймгийн эчин галдан зөгтийг мордоо төрсөн дагуулад хөмөрлөө. За галдан зөгтөө өвч одоо сайхан тогтож үлдлээ дээ сая. Өврөнг аймгийн Бүрдэс мэриэд их Монголын өвчтөн бүхийн дэвчээний улсын эчин сэрэн дөржи мандах улсын эчин гангуйг аймгийн урс арсан мөнхнасан улсын эчин Дандин базар гэсэн нарын отомын бөхөө галдан зөгтийн аав нь бол сандаг дөрж аймгийн эчин Султаа 1990 онд Өврөнг аймгийн баяр наадам 5 давсан байдаг. Аймгийн эрсэн Тайван энэ даванд аймгийн арц Ганбаттаа нь таарсан барьцуулаасалдаа явна. За галдан зөгтийн талаар бол аяц хөөс сонгож барилдаж байгаа. Мушигла этлээ давлаа. Өврөнг аймгийн Бүрдэс мэриэд их Монголын өвчтөн бүхэн дэвчээний аймгийн эчин галдан зөгтөө бож улсын гард жаргал сайхан унлаа. За гарын нургуулсан барьсан сурдуур өндөрчгүй илгээ шилэн дээрэн дараа бариад авсан. Аранга аймгийн эрсэн Батгэрэл улсын эчин шинэ баяр 2-ын барилдаан ажиллагаа дуллаа. барилдааны сахтлан бүтлэн марган гарын шүү. За аймгийн Арсланбаатар аймгийн эчин Баасан жавтаа нотолсон зүүн гарын дандаа тойруултлаа. Улсын эчин хөгчрөнгөр бүхэн барилдааны 3-ын даванд аймгийн эчин аймгийн эрсэн Мөнхбатыг амлж авсан 2 бүхэн барилдаан барьсан дөрэгүү явна. За олон баяр харцаг дахин дажлаарад мхийн гүцээлээ. За хашлаг туллаа барилдааны явцад хашлаг тулах барилдааны явцад элэг ус тайлагдах хивсэн дээгэл жунсан тохиолдолд дахин барилдана гэсэн 4-ийн заалт бий.
За Батарчарсан сугаарн тэврээ бариад авсан барьцаалтлаа. Аймгийн Чингтэрийн баасан жавтай хүжүүлэн бариад чугаа. Ойлт аймгийн зэлсэм яриад Монгол Тамгисоо компани хөлсөний чин тулаг аймгийн нэмтэн чин бүх чулууныг давлаа. Олсны чин амар сайхан бүхэн бэрэлдэн 3-ын даванд аймгийн зам бат сайхныг амлж авсан 2 бүхэн бэрэлдэн элиг үлсний бэрсэн дүрлээ. Хөдөөжин их сургууль Нүүмэнд компани өгөхөө. Биеэр жижиг чусал тун их барилдаан жунаа холтой мэдрэмж сайтай барилддаг өгөхөө. Аймгийн ярсан эрхээ болон аймгийн ярсан бэрээкээ 2-ын барилдаан. Хоёулаа одоо нэг дэвчэн дээр бэлтгэл сургуультай ээж барилддаг биеийнхээ барилдааны арга гарал алхаа гişгээ сайн мэддэг 2 ярслаа орондоо таарсан. Аймгийн расан Барангийн Утганбаатар аймгийн расан Дөрбөтийн ядам сүрэн 2-ын барилдаан барьцуулаасалдаа жабана. Говьлт аймгийн Жаргалансам яриата UB Oil компани Электриком компани бүх улсын эчин шинэ баяр аймгийн расан Батгэрлэр 3 давлаа. Аймгийн Арслан Бат төвшин аймгийн зан төмөн дэвбэр баярыг олдуулнаа. Улсын эчин өгчрэнгэр аймгийн ярсан Монкот 2-ын барилдаан элиг үлсний барьцтай барилдаан өргөжсөөр явна. Монкот арсан бол суудах тусмаа бас их шангарч барилддаг өгөхөө. Ойгначин аймгийн зам Бямбадарчийн зүү хөлдөнд ороод дуудлаа. Хөлдөж одоо бас их сайхан ордог тийм бөгчүүд сүүлийн үед их ховор харагддаг болсон. Дан орох давхар ордог давхар амтаа ирдэг. Сайхан татж чивэрлээ да. Говьлт аймгийн Донколсон бариад хэлийн зэргийн 311-р анги хандайшир дэвчээний бүх аймгийн орсон суман чулуун аймгийн эчин цогтгөрлөөр 3 давлаа. За бэртай бол бэртай мэгтэй бол мэгтэй бас сайхан би яраатай бөхтөө. Аймгийн орсон суман чулуун. За дамжаад ард нь гарсан давлаа. Баян өлгийн аймгийн Цэнгэлсэн Мариат өлгийн хүчтэн бүхэн дэвчээ SS Mongolia компани бүх аймгийн орсон бэрээк аймгийн орсон эрхий болооноор давлаа. За шуудагцсан бэрсэн тойруулж хадтаа дарааран давхар мордоод мөхийн гүйцээлээ. Ихэл бэртай байна. Завхан аймгийн цэцэн улсын Мариат хэлийн зэргийн 277 дугаар ангийн бүх аймгийн арцаг Шагдар сүрэнгийн жин толгод авч аймгийн орсон бат сайхан унлаа. За Өсгөл аймгийн шийдэрсэн Мариат улааны 4-р сэлгээс компани Өсгөлийн хүчтэн дэвжээний улсын эчин гангыг даваад угтарлаа. Завхан аймгийн цэцэн улсын Мариат завхан бүхэн дэвжээний аймгийн гарцсан шиг Шагдар сүрэнгийн чин толгод авч. За бэрээкэр болон 2-ын барилдаан дахин барилдаж байгаа. Хавирсан талдаар дагаж дахин даа ирэн туслаа. Харалтай бас голлоо дайрчж өгнө хойшоо бол яхаарч тогтохооргүй саянлаа. Баян өлгийн аймгийн Цэнгэлсэн Мариат өлгийн хүчтэн бүхэн дэвчээ SS Mongolia компани Монгол Power компани бүх аймгийн орсон бэрээкээ давж аймгийн орсон эрхий болон унлаа. Улсын эчин Батам сүрэн аймгийн эчин дод сайхны мөнгө эрднийг амлсан 2 бүхэн барилдаан элиг үлсний барьсан дүрлээ. Аймгийн орсон Бат төвшин энэ даванд аймгийн зан төмөн дэвбэрэлтэй онолтаарсан барилдахаар орж эхэллээ. За Хөвсгөл аймгийн цагаан орсон Мариат хэлийн зэргийн 257 дугаар анги Хөвсгөл эрчим хүч компани бүх аймгийн орсон Бат төвшин аймгийн зан төмөн дэвбэрэлтэй барилдаж байгаа. Утганбаатар орсон ядам сүрэн орсон 2-ын барилдаан элиг үлсний барьсан дөрөсөн хоёулаан адилхан яг зүүн талтай 2 бөхтөө ядам сүрэнч зүүн талтай Утганбаатарч мөн зүүн талтай ийм 2 бөх 3-ын даван дээр хүч үзэн барилдаж байгаа. Улсын эчин амар сайхан энэ даванд аймгийн зам бат сайхныг амлсан Сэнжигний барьсан дүрчээ. Өврөн аймгийн Баян өндөрсөн Мариат бомб сүрэх компани аймгийн зам давгийн бат сайхан дунгуйлж татлаа. Аймгийн эчин дод сайхны мөнгө хэрднийг амлсан Баруун Сэнжигний барьсан дунгуйлж татраад зүүн талдаа итэ түрээдгөөсөн давлаа. За ийм их хата 2 их хөл гараа жилгаатай барилддаг мэдрэмж сайтай бөхөө. Булган аймгийн Солингс Мариат Булган хангаа дэвч Булган хаан дэвчээ. Хөдөөжин сургууль Нүүмэнд компани улсын эчин амар сайхан давж аймгийн зам бат сайхан унлаа. Завхан аймгийн Дасан Цэнгэлсэн Мариат улсын арцар жигүүртийн улам баяр. За таачрнашин шуудаг нэрсэн түрээдгөөсөн дагуулаа зүүн талдаа хөмөрлөө. Гоё эцгийн даруй хөмөрлөө тоо. Сохватар аймгийн асгацсан Мариат хөнчлөө төрөлдөөний олон улсын хэмжээний мастер
Өрмөн улгруппийн бүх аймгийн хурц орсон баяр сайхны бачиргал улсын эчин лаачраар 3 давлаа. Улсын дэвжээ. Өрмөн улгруппийн бүх аймгийн хурц орсон баяр сайхны бачиргал улсын эчин лаачраар давлаа. Улсын эчин бачиргал бүх имбэрэлдэний 3 даванд аймгийн орсон Хатбаатарыг амлж авсан элэг бүлсний барьцтай барилдаа үргэлжилсээр юм. Гарын нургалсан барьсан дахимдаад туудлаа улсын эчин бачиргал аймгийн Хатбаатар 2-ын барилдаан. Аймгийн хурц орсон Сүхбатын барилдаан цаа талд нь баруун талаар нь дөрвөлн зулгоо барьцаад авсан Өврөнг аймгийн дарагдсан Мариат аймгийн эчин Бямд өнөдтэй нь ултаарсан аймгийн орсон Саринбатын сандаг дөрж зүүн талдаа зайлж нэг хутгах гээд туудлаа. Аймгийн орсон Дамдингийн төгсгөргалтай нь ултаарсан. За баруун талдаа мордоод мөхийн гүйцээлээ. Виер жижигш басал зоримог дайчин урамтай барилдаантай бөгтөө. Хөвсгөл аймгийн их улсын мөрөд хөвсгөлийн өвчтөн бүхэн дэвжээний аймгийн орсон Даваа очор Булган аймгийн орсон Хамираар 3 даваа төгтөөрлөө. аймгийн орсон Бат 2-ын Даваа очор аймгийн орсон Хамираар даваа төгтөөрлөө. шуудагдсан барьсан төрөдгөө өсөндөө аймгийн орсон Бат төвшин аймгийн зан төмөн дэмбэрэл 2-ын барилдаан. Аймгийн орсон сандагдэрж аймгийн орсон догтохчргал 2-ын барилдаа элэг бүлсний барьсан дөрсөндөөд сандагдэрж ирсэн бол ус өөрөө жин ихтэй бяртай тэгээ дээр нь бас зүүн талтай зүүн талдаа дагуулж хутгах хөмөрх ачих мэхүүдийг ус мэлийн даамга хийж өрөлдөд байгаа бөхөө. Аймгийн орсон Отгонбаатар аймгийн орсон Ядамсран 2-ын барилдаа одоо шууд өгнөсөн барьсан дөрж барилд гарваллаа. Сүхбатарсан баруун талаар онцолгоо шууд өгний барьсан дөрсөндөө энэ хоёр бүх бол хоёулаан одоо Абрагвын дэврийн дээр сургуулийг төгсөж гарцгаасан хоёр бөхөө. За шууд өгнөөс амжилт зайлтаа. Шууд элэг бүсний инжигний барьсан дунгуйлдаж татаад авлаа. Сүхбатар аймгийн Мөнх хаансан Мариат хэлийн цэргийн тэг 146 дугаар анги их модон компани улсын эчин бачиргал аймгийн орсон Хатбаатараар давлаа дагуулаад гоморсон давлаа. Цааман зүүн талдаа сайхан өмөрлөөд Аранга аймгийн зангэрсэн Мариат Эрэлтийн бэкс компани аймгийн орсон Бадарч аймгийн эчин Баасан жуваар 3 давлаа. Баасан жавч ус сайхан бэрдэж байгаа аймгийн эчин да би харалцсан тэнцүүхэн Монгол өхөргөнд улсын аймгийн эчин султай бөгчүүдийн барилдаан төрүүлсэн. Аймгийн зан төмөн дэмбэрэл аймгийн орсон Баттөвшин 2-ын барилдаан. За ингэж байгаа даруун талдаа нэг зайлчих үйтэй төмөн дэмбэрэл Хэлийн зэргийн дэг 250 дугаарыг Хөвсгөл эрчим хүч компани аймгийн орсон Баттөвшин зэнгэр зүдэгтэй барилдаж байна. Аймгийн орсон Ядамсран зүүн талдаа нэг хавирчих үйтэй хавирч магадгүй. За хавирын дээр нь бас дагаа дахимдчих үе Отгонбаатар Аслан барьсадарлаа. Аймгийн орсон Тайван эндаванд аймгийн эчин аймгийн арц Гамбаттай үжүүлэн барилдаж байгаа. Шууд өгний барьсан дөрсөнд аймгийн арц Гамбат аймгийн арсан Тайван 2-ын барилдаан баруун талдаа хутгаад туудлаа. Аймгийн арсан Баттөвшин аймгийн зан төмөн дэмбэрэл 2-ын барилдаан барьсадарлаа. Улсын эчин өгчрэнгэр аймгийн арсан Мөнхбат 2-ын барилдаан бас нэлийн удааширч байна. Мөнхбат арсан бол удах тусмаа бас их чангарч барилдадаг ийм барилдааны онцлогтой бөхөө. Аймгийн орсон Отгонбаатар аймгийн орсон Ядамсран 2-ын барилдаан шууд өгний барьсан дөрж барилд гарвалсан. Аймгийн зан төмөн дэмбэрэл аймгийн орсон Баттөвшин 2-ын барилдаан баруун талаар онцолгоо шууд өгний барьсан дөрсөндөө. За дөрвс туудлаа. За Тайван орсон баруун талдаа нэг зайлж чирч удах гэж өгшиг байна. Сэвсэдүүшний тэг 32. За хоёр зүүн талтай хоёр бүх хоёулаан зүүн талаар онцолголоо. Улсын эчин өгчрэнгэр давж Дорн аймгийн орсон Мөнхбат төвдөгшрөөдлөө. За улсын эчин өгчрэнгэр за зүүн талдаа давуулж уйдах гэдэг сугундас ижлээ. Зүүн талдаа мушиглаа. Араар нашаад мордсон.
Томбаатрын 100 гаруй элийг үсний барьста мордоод байрсанда араанашаад мордлоо. Савхан аймгийн Алдархаанс Мариад өх Монгол улсын эчин Базаргүрийн Бадамсрын давлаа. Улсын эчин Бадамсрын аймгийн эчин Тод сайхны мөнгө хэрднэр давлаа. Говьлтай аймгийн Халиун улс Мариад хандан ширдэвч Алдар спорт орооны өх аймгийнэрсэн Байрангийн Утганбаатар аймгийнэрсэн Ядамсрынгээр 3 давлаа. За төмөн дэмбэрэл 100 золгооны барьсан дөрсөндөө шууд өгсмөрсөн тойруулж хадах гээд байна. Баттавшин бол 100 далтай толгой согондоогоор зөрүүлэх юм бол гойчж магадгүй л бөхтөө. Хилийн зэрэгэндээ 257 дугаарыг Хөвсгөл эрчим хүч компани бүх аймгийнэрсэн Баттавшин, хилийн зэрэгэндээ 130 дугаарыг Картиш компани, Болгон андавчны аймгийн зан төмөн дэмбэрэл 2-ын барилдаа марцадарчээ. Аймгийнэрсэн Сандагдорж аймгийнэрсэн Догтох Жаргал 2-ын барилдаа одоо 100 талаараа золгож өрөлдөх гэж байгаа юм л удаа. За давуулаад ур том барайдах барьсан дөрсөндөө урцарсан Сохото аймгийн эчин Бямд өнөдтэй барилдаж байгаа. Бямд өнөдийн хувьд бол тун их барилдааны мэдрэмж сайтай өөрөөсөө ерөн том султай бөхчүүдтэй ч одоо их сайн барилдаад байгаа бөхөө. За Өсгөл аймгийн Монгол орны аймгийн Росон Сандагдорж аймгийн Росон Догтох Жаргал 2-ын барилдаа марцадарлаа. Монгол өхийн бас дөхөн дүндэр хэмжилт үзүүлсэн олон шилдэг өвчүүд төрж гарсан төвтэй зөвхөн ардын суулын жилүүдэд яриул Монгол улсын авраг цагаан өр сүмийн ойлгон голын ууган авраг цэвэн аравдан 1945 оны улсын баяр наадамд зүүрлэж улсын арслан цаданд төрж 1951 онд улс өсгөлийн төвд 30 жилийн баяр наадам төрүүлж улсын авраг Хорцарсан Сохот аймгийн эчин Бямд 2-ын барилдаа марцадарлаа. За тайван арсангийн талаар ээлцэх барьсан сонгож өрөлдөхөр болсон. 60 онуудын улсын баяр наадам савсаргүй 5 удаа төрүүлж тухайн үедээ түүхэндээ дэмжэлт тогтоож 1961, 66, 68, 69, 70 онуудын улсын баяр наадам 5 удаа зөвлөж байсан төвтэй. Ойлгон голын 3 дахь аварга Монгол улсын аварга Бээжин 1964 оны улсын баяр наадамд үзүүлсэн бол 1970 оны улсын баяр наадам төрүүлж улсын аварга төрсөн. Аймгийн Росон Баттавшингийн талаар ээлц барьсан сонгож өрөлдөж гарааран давхар мордсон. Өнөөдрийн үлдэглэлийн номертой садран суугаа Монгол улсын баруун талдаа хутгаж яваад өрөөндөр орчихлоо одоо. Бинээсээ хөнди сая хутгалаа. Хөвсгөл аймгийн цагаан өрөөсөн Мариад хилийн зэрэгэндээ 257 дугаарыг Хөвсгөл эрчим хүч компани аймгийн Росон Баттавшин аймгийн цаан төмөн дэмбэрээр 3 давлаа. Хөвсгөл аймгийн цагаан өрөөсөн Мариад Аранга аймгийн Дарээц Мариад Алдар спортын ороо бөхүүлэх дэвжээний аймгийн Арацаг Сариндржийн Гамбат Ховд аймгийн Росон тайван гар сая 3 давлаа. За тэгвэл баг наадам хэмээн алдарсан сар шинийн баярын барилдаанд Хорцарсан Сохот аймгийн эчин Бямд 2-ын барилдаа Бямд баруун талдаа зайлж хутгаад дуудлаа. Согондон сажиж гээд байна. Түүнээс 46 жилийн дараа 2016 онд улсын арцсан содгомдорж төрүүлж байсан. За шуудагсан барьсан төрөө төгөөсөндөө Сандагдорж ирсэн араар нашаад мордлоо. Саатаар нунж явсан газар сайхан тогтоочих шиг боллоо доо. Баруун талдаа давуу улсандаа. За буцааж баруун талдаа мөшгөөд мөхийн гүйцээлээ. 65-71 онуудад Хөвсгөл аймгийн цагаан өрөөсөн Мариат Хөвсгөлийн хүчтэн бүхийн дэвжээний бүх аймгийн арсан Цэрэнбатын Сандагдорж давж аймгийн арсан Догтох Жаргал унлаа. Санаадөр Хөвсгөлийн цагаан өрөөсөн ойлгон голын алдар төвчтэн Бадам Зэрэж Дарслангийнхан хүндэтгэл үзүүлж нөрөлдааны зохион байгуулж байгаа улсын баяр наадам сар шинийн баярын барилдаанд түүхэн амжилтуудыг гаргаж Хөвсгөлийн хүчтэн дэвжээний бөхчүүдэд
бас баяр хүргэж барилдааны улам их амжилтыг хүсэн өрөөё. Өсгөл аймгийн Шинэдэр сумын Риатуг аймгийн Солон Зэрэмбатын сандаг дөрж таваа тогтоорлоо. Хөвсгөл аймгийн Шинэдэр сумарт Эрдэнэ болгоны цахилгаан дугуйг сүлжээ явцаадган бааны бүх аймгийн Ярсан Зэрэмбатын сандаг дөрж аймгийн Ярсан тогтох жаргалыг 3-ын даванд өвдөгшрөө дууллаа. 3-ын давааны төгсгөл дээр хурцарсан Сүхбат аймгийн Чим Бям Дон хоёрын барилдаа үлдсэн. За Авранга аймгийн Тарагц Мариат аймгийн шин Жигж сүрэнгийн Бям Донди бол тун их барилдаанч мэдрэмж сайтай барилдадаг аймгийн чин Монголын үндэсний бүхэн холбооноос сүүлийн жилүүдэд жилүүр зохион байгуулж байгаа хөдөөгийн хүчтэн 2017 оны шигшээ барилдаан Монгол өхөн өргөнд өглөө 10 цагаас эхлэн явагдана. За 5 дугаар сарын 7-ны өдөр Авранга аймгийн Хонжирсумын Хариат Монгол улсын эчин гонжгийн Сэрэнжүү начны нэрмжит аймаг сэргийн султаа 256 бүхэн барилдаан бол за 5 дугаар сарын 14-ний Нямгаргийн 14 цагаас Монголын үндэсний бүхэн холбоо 10 үндэс компани хамтран зохион байгуулдаг Монгол улсын Арслан цолны үндэтгэлийн барилдаан. Хурцарсан Сүхбатын талаар ил суурьшил сонгож өрөлдөхөөр болсон баруун талдаа мордол шигшээд өвдгөн дээр гаргаад ирлээ. 14 цагаас Баян хонгор аймгийн Богд сумын Хариат Монгол баруун талдаа мордсон давлаа. Болгон аймгийн Монгол сум Хариат нийслэлийн онцгой байдлын Авраханг бид Монгол компани болгон дэвчээний бүх аймгийн урцарсан Сүхбат аймгийн Чим Бям Дондор 3 давлаа. За би бэлдэр аралж сайхантай бас үгүй сайн барилдаж гарсан өнгөрсөн жилийн улсын баяр наадмаар 4 давж 5-ын даванд улсын гард гончиг дамбад өвдөшрөөдсөн бөхөө. Монголын нис хүчний өдөр Монгол өхөн өргөнд улсын аймаг сэргийн зултай бөхчүүдийн барилдаанд 2 удаа дараалан төрүүлсэн. 256 бүхэн барилдаанууд тус болно. За Болгон аймгийн Монгол сумын Хариатуг аймгийн уртаслан мөднө 2-ын Сүхбат аймгийн Чим Бям Дондор даваад 4 даваа тогтоороод ворцг авч байна. За Өсгөлийн хүчтэн бүхэн дэвжээг өсгөл өгж сангаас энэ барилдааны зохион байгуулж байгаатай холбогдуулан Монгол улсын урсгалсан Монгол улсын солин сэтгэлтэн Сэрнэдэм Бадам Зэрэж Дарслангийн тухай зохиомжит намтарчилсан тоглолтыг сонирхуулахад бэлэн болж байна.